За сайн байцгаана гэх юм үзэгчтэй. Манай соёл кафегийн ээлжид нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдөр бид нар зочноороо хатагтай мөнх хөйс болон урьж оролцуулж байна. Тэгэхээр би яриага юуны өмнө өөрийнхөө тухай танилцуулахгүй манай үзэгч олонд. За сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг мөнх хөйсгэлэн гэдэг. Би нэг аялын компанид бас менежер ажил хийж байгаа. Тэгээ би өөрөө аялах аягуу дуртай байсан учраас энэ компанид одоо хөл тавьж одоо нэг жил гарan хугацаанд бол ажиллаж байгаа. Ямар үйлчлэлийн хүн бэ юм нөөрэ? Аа би нэгтлэн бодох юм хэрэгчлэн бод. Аа. Аялалд бол нэгтлэн бодох байна уу? Багш байна уу? Одоо хамаагүй тийм үү? Тий, аялалд бол одоо хүн болгоны зүрх сэтгэлд аялал гэдэг. Одоо амьдралыг аялалгүйгээр төсөөлөх арга байхгүй. Амьдрал бол тэр чигээрээ аялал бол дурсамж. Ерөнхийдөө өөрөө чинь үйл ажиллагаа одоо далайн аялалтай холбогдлоо. Аа тий. Тий. Тэрнийг ерөнхийдөө одоо сонгох сонирхолсон шалтгаан нь юунд байдгийг. Одоо би Титаник киног одоо хэн болгон үзсэн тий. Тэгээд тэр маш гоё тансаг тийм аялал хараад өөрөө ирэхгүй энэ хүлэг онгоцон тэр нэг очиж аялж үзхийсэн гэсэн тийм нууцхан хүсэлт одоо миний зүрх сэтгэлд байдаг байсан. Гэхдээ би одоо хаана хизээ яаж очихоо мэдэхгүй. Гэтэл одоо 2019 онд далай тэнгисийн одоо том хүлэг онгоцоор гэр бүлэр нь одоо 50% хөнгөлтөй аялуулж байна гэдэг энэ мэдээллийг аваад одоо би очиж сонсчихсан. Тэг үнэхээр миний мөрөөдөжсэн тэр хүлэг онгоц, тэр гоё аялал байсан учраас тэнд болоод одоо 2019 онд хөл тавьж аялах хүсэл мөрөөдөлтөд хөтлөгдөж орж ирсэн. Өөрөө нөгөө Cruises гэдэг Майк Хатчсон одоо том брэнд болсон тийм аяллийн бизнес шүү дээ. Эднэртээ яаж холбогдсон баа? Харин хаанх одоо 2019 онд одоо яг энэ грантын 8 давхарт яг энэ далай тэнгисийн аялал Cruises гэд тэ одоо Майкл Хатчсоны үүсгэн байгуулсан Майкл Хатчсон гэдэг ингэж одоо мэдэж аваад очив. Тэгэл холбогдсон. Оо зөв. Одоо бол өдөр тутмын холбоотой. Аа одоо бол өдөр тутам одоо тэр хүнтэй бол одоо банк бидний нийл хаягаар банк тэр хүнээс бидэрт мэдчилгээ дэвшүүлсэн. Манай компанид ийм ийм гоё үйл ажиллагаа явуулж байна. Одоо 196 орнд үйл ажиллагаагаа явуулснаар 242 мянган одоо аялагч аяллаа. Аа мөн одоо нөгөө хэмнэлттэй бид нар ч бас аялж явах хугацаанд бас хэмнэлт одоо бид рүү хилдэж штэ 50% хямдралтай гэсэн. Тэгэхээр өнөөдөр 2 сая Америк долларыг бол хэмтсэн байна гэдэг ингээд байн бидэрт мэйл хаягаар цахиан ирдэг. Одоо сая яг ковидын айхтар бидний жил тарлаа шүү дээ. Энэ их нөлөөлсөн баг гэж байна. Харин энэ үед аюу хөсөлттэй байсан. Дэлхийн одоо 2021 онд бол ер нь бол аялал жуулчлалын салбарууд манай ковидос болоод ерөнхийдөө жоохон уналтанд орлоо шүү дээ тий. Тэгээ яг энэ үеэр одоо бүр 21 оны 4 сарын 19-ны байдлаар дэлхийн топ 100 аж одоо аж ахуй нэгжийн 63-т та борлуулалтаараа өсөж орж ирсэн байсан. Тэгсэн байна. Тий. Хүмүүс нөгөө ковидд бас тэр болгон аял болцоонд гардгүй. Нэлээд цангасан байдаг юм шиг байна лээ. Миний хувьд одоо Cruises Hort Club-ын гишүүний хувьд бол сая аялал ирлээ шүү дээ. Тэгэхээр би өөрөө өөрийнхөө биеэр одоо тэр аялын гайхамшигийг үзэж ирсэндээ их тодорхойлтой байдаг. За манай аялын тойрог нэвтрүүлгийн багийнхан уруула Карибын тэнгисээр аялаад Карибын бассейн одоо орнод биш дээ одоо тухайлбал Багамын арлууд, Кайманы арлууд, Ямайка, Мексикийн Натлын үзүүрд ингээд очиод надтал их сайхан санагдлаа. Тэгээ би энийг яагаад өнөөдөр өөрөөсөө өрсөн гэхлээр нэг юм манахны нэг юм яриа байна л да. Одоо Cruises гэд та нар одоо ингээд нэг тийм сүлжээний бизнес хийгээд байна ач гэх шиг тийм ээ. Тэгээ би сая сүлжээний бизнес дээрээс тэр нэг мэдэрсэнгүү тийм ээ. Яг л тэр хадсан хийж байгаа менежментэр нь яваад өртөч холбогдол. Тэгэл ажлынхаа маршрутыг сонгоол. Өөр сонгоход бол маш их боломжтой байна. Жишээ нь 5,000 янзын маршрут биш үү? 5,000 дотроос гомлцоо битэр ярьж байгаа Карибын одоо тэнгисийг сонгосон байдаг. За тэгээ Карибын тэнгисээр явхаар Атлантын далай одоо
зэлзэл ингээд хаашаа дарна уу? Гой далаа дотор аялал. Далаа дотор бол ерөнхийдөө нэг 22 давхар байшин хөвж байх жишээ те. Би анх нөгөө нэг өөрөө айгүй мөрөлдөлтөө далаа аялдаа баг. Тэгээ нэг далаан янзурын одоо өвчин зовлон далаан өвчин гэж байдаг шүү дээ. Тэгээ үндсэндээ бол юу ч мэдсэнгүй далаа хоног тэр хөлөг онгцсон дээр зүгээр л ингээд одоо бүхэлдээ тийм хороол шиг юм явж шүү дээ тэрэн дотор. Тэгэхээр би энэгээр юу хэлэх гэдэг нь тэгэхээр тэр нэг ийм яриа гараад байдаг одоо манай бидний монголчууд ч бас элдэг янзын сүлжээний бизнес болохтуудад нэлээд хаширцсан байт юм байна л да. Тэгэхээр иймэрхүү өчн зүйлийн юм өөрөө бас бодож идэг бах тийм ээ энийг зохион байгуулалт одоо менежментэд хийдэг юм. Тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо сүлжээний бизнес гэж юу гэсэн ойлгож болохгүй. Энэ бол ерөөсөө бид нар яаж юм гэхээр одоо франчайз гэж ирэх байдаг шүү дээ. Одоо манай Монгол үйл ажиллагаагаа явуулдаг одоо зөвшөөрөлтэй тийм эрхтэй учраас бид нар яг нь одоо аялагч урьж ажиллаж болно. Эсвэл та өөрөө одоо та бол юу ороод одоо өөрийнхөө хуримтлаг үүсгэж яваад сая аялаад ирлээ шүү дээ. Тийм. Өөрөөр хэлбэл нээлттэй. Тэг нээлттэй. Ерөөсөө та хуримтлаа үүсгэж явж байгаа даа ил хин нэгнийг өөрөх биш гэж байна. А гэтэл өрөхгүй гэхлээр бид нар ахトゥ хамаатан сад найс нэгтэн хүрээнд л аялал амралтаа хийдэг шүү дээ. Тэгвэл одоо гэр бүлийнхээ ойлгоно ингээд 8 өдөр 7 шөнө бол бас жоохон уйтгартай байна тий. Бид нар бол тэг битэр ярьсан юм харилцан ярьсан хэлбэрээр явдаг. Тэгэхээр яриаг ийм тасч яах гэж битээ ойлгоорой. А би сая уу зүгээр одоо тэр хойлохноо явах дөрүлөө явах ч гэдэм нь надд бол юу санагдсан гэхлээр ерөнхийдөө нэг тийм гэрүүлэрэ хоёр гэрүүл ч юм уу найс нөхдөд явуул их зүгээр санагдсан байна. Бүх шуухтаа давуулаад бүхсүүд нь одоо танд үнгүй явж идэг жишээтэй. Тэгээ яг хоо би ингээд харж яхад бол одоо хүүхдүүдэд бол тэр далайн том хөлөг онгоцон дээр бол ястаа нэг аз жаргалтай байх тэр бүх болцон байна гэдгийг бисээ нүдэрээ харлаа л да. Бидний шинэ талаар бас нэвтрүүлгийн тэр хийсэн байдаг. А ерөнхийдөө тэр нэвтрүүлгийг бас үзсэн ч юм байна, үзээгүй ч юм байна. Тэгэхээр би бол ингэж ойлгосон. Ерөнхийдөө нэг тийм хамт олноор явуул их зүгээр санагдлаа надад. Одоо жишээлбэл манай хүн нэг юм балсаар хэлэлч гэдэг юм уу. Одоо эсвэл нэг юм хамт олны амралт одоо олон жилийн дараа уулзсан гоё баяр ёслол тэр далаа дээр хийж тэмдэглэхээр болохоор иймэрхүү юм харагдчихвэн л да. Тэгэхээр хоёулаа юуных нь хувьд бас сонирхъя гэж бодож байна. Одоо үн ханшийн хувьд тийм ээ. Тий. Үн ханшийн хувьд бол манайх одоо энгийн аяллаас инклюз компани одоо клубын гишүүн болоод аялах юм бол 50-100% хямд гэж байгаа байхгүй хямд. Хямд. Тэр 50-100 гэдгийг бас хоёулаа тайлбарлаж байна. Өө яг үн тийм. Тий. Тэгэхээр 50% гэдэг нь маань үндсэндээ бид нар энэ би бол аялын хадгаламж гэж нэрлэдэг байгаа юм. Одоо би бас залуу хүмүүст хөрөнгө өсгөж үзчихсэн тий. Одоо банкнд 100 мянган төгрөг хийгээд 100 мянган маань 2-3% өсдөг байлээ шүү дээ. Өсдөг шүү дээ одоо ч гэсэн тийм ээ. Тэгвэл энэ компанид одоо өөрөө таавал мэдчихэж байгаа. Та манай компани клубын гишүүн болгонгүй танд одоо тий алтан карт, цэнгэр карт гэж гарлаа шүү дээ. Тэрнийх нь алтан карт нь таны 100 доллар чинь 200 шагнал оноо болоод байрссан байгаа. Тэр юг бас их энгийнээр тайлбарламаар санагдаад байгаа. 100 доллар би одоо хийхэд тий хөлөг онгсон дээр 200 круиз доллар гэдэг. Тий, круиз зооё шагнал оноо гэж нэрлэгдэж байгаа. Гэтэ нэг шагнал оноо нэг ам доллартай тэнцсэн. Тий. Тэгэхээр хэрэг яах нь вэ? Та өөрийнхөө хадгаламжинда хийж байгаа аялалынхаа мөнгийг нэг өсгөж аваад байгаа. Тэр мөнгөөрөө гэр бүлийнхаа нэг хүнийг дагуулад. Одоо 3 өдрөөс 6 сар аялал хийн. Та бол 8 өдөр 7 шинэ аялал хийлээ шүү дээ, тий? Тэгээд та бас сая хэлж ийн л да. Нэг их хой ингээд 3 дөрөвлөхний биш ээ. Анги хамт олноороо бал сараа тэмдэглээд бүр одоо манай монголчууд ургийн баяр гэж маш гоё юм тэмдэглэдэг болсон. Тэр ургийн баярыг тэр хөлөг онгсон дээр очиж чийвэл ямар гоё вэ гэж би бодогдоод байгаа байхгүй юу? Би тэгээд одоо харамсалтай аялч чадаагүй яасан гэдэг 20 онд ковидос л дэвч чадаагүй байхгүй юу. Одоо бид нар яах нь 10 сард аялахаар захиалга хийцэн сууж байгаа. А тэгээд манай клубэс бас нэг хүмүүс маань 2 3-аараа гэр бүлэрээ бүр 3 жил хуримтлал үүсгэж байгаа аялсан хүмүүс бас байна. Бас ингээд сая клубийн системээр 130-аад хүн бас аялалд яваад өглөө. Тий. Тэгээд энэ дэр нэг тайлбар хийх хэрэгтэй.
За хоримтл тэр хатгалын жиж ярьж байна өөр. Тэрнийг үүсгэхэд сар бүр одоо тодорхой хэмжээний тийш өөрийнхөө мөнгийг л өөртөө хадгалах дарга шүү дээ. Тэгэхээр бас нэг ийм хаалхан нээлттэй одоо жишээлбэл шууд би тийм хоримтлгүй шууд явж болчих. Сайн тэр 130 бол ихэнх нь тэгж явсан байх. Тийм. Ерөөсөөл та манай компанийн клубын гишүүн болоод 14 хоногийн дараа шууд бэлэн мөнгө өгөөд аял гэж байгаа юм. Тэр бэлэн мөнгө өгөөд аялж байгаа мөнгө маань таны картанд, хоёр картанд хоёуланд нь 10,000 мөнгө маань үйлчлэнэ. Нэг мөнгө хоёр ашиглаж гин гэсэн үг байхгүй юу? Босод авч явах хүмүүсийн зардлын үнэлт дээр нэмэт гаргаад. Тийм, нэмэт гаргана. Нэмэт гаргаж байгаа мөнгө цингэр картанд орно, алтан картанд ороод аялал захиалагдана. Тэгээд цингэр картанд орсон мөнгөө ахиад бид нар буудалд. Одоо манайд чинь бас буудлын одоо амралт, газрын амралт буудлууд 40,000 гаруй ороод ирсэн. Одоо би ямар нэгэн ажиллаар нөхсөн тийм ээ. Тий, 4 сарын 1 сая гараад ирсэн шүү дээ. Тий. Тэгэхээр зүгээр аялал биш, зүгээр ингийн хувийн ажиллаар явж иж болно шүү дээ бид нар тийм ээ. Гэхдээ Incruise компани клубын гишүүн. Тэр хүмүүс маань тухайн одоо Түркэд манай компанид гэрээ ийцэн буудал байх юм бол тэр буудлаар нөгөө шагналын оноогоо ашиглаад амарчаад аялчаад хоногчлаа. Таны 130 хүн бол аль бомтор явахаар байна. Дубайгаас шууд яваад. А за. Дубай дээр Дубай хүртэл зорлоо бол өөртөө. Өөртөө гараан тий. Өөрөөр хэлбэл манай үүдэг шалтан тайлбарлахад Монгол чинь нөгөө нэг далайн гарцгүй орон. Тэгэхээр хамгийн ойрхон байгаа буюу өөрийнх нь хүсэж байгаа бомтруу одоо өөрөө хурж очиод бүлэг онгоц руугаа сон. Бүлэг онгоц руугаа гармагц нөгөө круиз хадгалагч нь үйлчлэл хийчихээ. Тэгэхээр ерөөсө тэр хөлийн онгоцнд цаа ингээ таныг амраад аялаад явж байхад цогц үйлчлэгээ тий бидний аялал зориулсан цогц үйлчлэгээ байсан тий. Тэнд дотроос сая бид нар чинь бас амрахаас гадна ажил хийгээ явсан та. Нэвтрүүлгээ ингээ нөө үзээ манай оператор анха бид уруу ингээ явлаа ш. Тэгсэн тэнд нөгөө нэг анхны аялал шахуу ковидос хойших болсон учраас одоо хоёр монгол бүсгүй даралцсан гэж одоо аялж яваа. Тэгэхээр тэр хоёр маань нийлээд бид нэг 5 монгол байлаа л одоо тэр том Caribbean Princess гэдэг том хүлэг онгоц. Манай үзэг шалтан бас нэг юм сонирхуулахад хүлэг онгоцоо олсон сонголттой тийм ээ. Тэр чи одоо ингээд бид нар сая Бонтод Майамигээр сонглоо шүү дээ. Майами ягаад хүн ингэж асуулж магадгүй ягаад тийм хол Америк руу очиж яаж байгаа юм гэхлээр бид нар бас cruises гадна газраар Америкийн нөгөө ажиллах нэвтрүүлгээ хийхээр ингэж тэгж энэ бонтод сонгосон юм. Ер нь бол манай үзэгч одоо энийг сонирхч байгаа аялыг гэсэн хүссэн хүмүүс бол Yern хамгийн ойрхон бомт бол өнөөдөр жишээлбэл Танжин байдаг баг. Танжин одоо хаалттай байна. Тий, нэгдүгээр Танжин байна. Нэгдүгээр Танжин байна. Оросын холбооны улсын Владивосток байна. За, тэгээд Шанхай, Гонконг байна. Гонконг, Шанхай, Бээжин, Танжин. Манай хамгийн ойрхон. Тий. А тэгээд эндээс бас нөгөө нэг өнөөдөр нөгөө нэг агаарын тээврийн онцгой нөхцөл байдлаас шалтгаалаад манайх нөгөө хаа хурж нисч дээ тэр онгоцны сонгоод байна ерөөхдөө одоо сая 130 самбуулаар явсан гэдэг нь Дубайгаар явж байгаа юм. Дубайгаас шууд явж байгаа. Явж байгаа. Аа бас Дубай хурж нислэг байгаа те чартер нислэг. Тэгэхээр Стамбул бол бас ойрхон гэж үтгэж байна. Манай шууд нисч дээ манай онгоцны нисч дээ Turkish Airlines Alliance нисч дээ тийм ээ. Тэгэхээр энийг бол манай үзэг шалтан тайлбарлахад бол эхлээд аль бомтоос явах уу гэдгийг тий захиалга ихтэй тий та хоёр ч тэгсэн шүү дээ тий аль бомтоос суух уу одоо тий энэнийс хаа хурч нисээд усан онгоц дээр бид нар Стамбулаар дамжиж Майамир руу очсон тий тэгэхээр би бас нэг юм их анхаарах зүйтэй гэж боддё визний асуудал өнөөдөр аль тэр очих зүгөө бомтын улс орны визийг бол инкрус хариуцахгүй шүү дээ тий тэрнийг бол анхаарах хэрэгтэй тэгэхээр манайхан ингээд нэг боруу ойлгоод байдаг. Одоо аяллаг инкрузис руу орлоо гэхэд одоо визнийхэн асуудлыг бол бид нэр хариуцахгүй гэдэг бол бас ойлгоо. За тэгээ би танд бас нэг юм хэлэхэд байна. Та зэрэг агарын тэмдэг ярьж байсан. Манай нэвтрүүлэг кофе цайгаар дайлтгий. Тэгэхээр хоёла кофе цайгаа уугаад яриаг өргөжлөө. За тэгээ.
манай нэвтрүүлэг Corporate Convention Center-ийн Chairman Дотоогийн газраас явуулдаг. Энэ хамт олондоо бид нар бас баярлалаа гэдэг энэ дашрамт хэлчихье гэж бодож байна. Энэ юу нэг сайхан тавцаа тогтоо нөхцөл байгаа биз ерөнхийдөө. Тийм байна аюу сайхан. Гоё. Тэгээд доор гисэн шинэ одоо тийм lounge маягийн pub маягийн байгуулсан байна. Хачин гоё юм байгуулсан байна. Намайг сая ажиллаж явах орондоо бас өөрчлөлтүүд орсон байна. За тэгэхээр хоёулаа яриагаа үргэлжлүүлээ. Одоо тэгэхээр би нэг зүйлийг бас их тодролж хэлмээр байна л да. За манайх ингээд Улаанбаатар хотоос усан бомдрог очих зарлаа өөрсдөө гаргадаг. Гэтэл манай одоо Макл Хачисон үсгэн байгуулагч маань 2021 оны 5 сард Туркд болсон арга хэмжээнд дээр хэлжсэн. За би Inclus компани клубын гишүүдэд одоо маш их том боломжуудыг олгоноо. Нэгдүгээрт одоо агаарын том тэрүүтэй гэрээ хийн, газрын амралт буудлуудтай гэрээ хийнэ гэж одоо тэгж хэлжсэн. Тэгэхээр өнөөдөр нөгөө газрын амралт буудлууд нараад ирсэн тийм. Одоо агаарын тэрүүтэй гэрээ хийхэд нэг хоёрхан асуудалтай шийдэгдчих юм болвол бид нар нөгөө хөрөмтлүүлээд байгаа. Нөгөө шагын доноогоороо Улаанбаатар хотоос усан бомдрог очих тээврийн зардалтай 50% байдаг юм уу, 100% байдаг юм тий. Санаасаа дэр компанич бас тодорхой хэмжээний юм гаргаад ирэх нь шүү дээ. Тэрүүгээр нь бид нар одоо усан онгоц руу очих боломжийг олгох тийм бүрэн боломжтой болоод байгаа. Тэгэхээр би бас энэ дэшлиг. Тий, гоё юм байна. Миний аяснаас хойш. Тэгэхээр та ингэсээ цаг нөгөө нэг газрын одоо охлогийн онгоцноос буугаад эрг орчмын амралт хийгээд яваад байхад та халааснаас мөнгө гаргаад байсан тий. Тэрэн дээр бас олох гэж бас их асуудал гарна шүү. Тэрэн дээр бас их гоё юм гаргаж байгаа. Яасан гэхэл зэрэг газрын одоо амралт эрг орчмын амралт. Эрг орчмын амралтанд байгаа хоол. Хоолны газрууд гэж байгаа. За мөн үзэр үйлчлэгээнүүдийг одоо шагналын оноогоороо хийдэг болох боломжийг ирж хайж байгаа гэж байгаа. Ирэл тайгуул хийж байгаа. Энэ нөхцөлийг тийм энэ нөхцөлийг ингээд бүрдүүлээд энэ ингээд бас тодорхой хэмжээнд шагналын оноогоороо хийдэг болоод ирэх юм бол бид нар яах юм бэ? Усан онгоцноосоо буулаа нөгөө крузийнхаа шагналын оноогоороо өмчлүүлнэ. Буудлыг ирж хайх асуудал бол одоо багцсан тийм. Одоо сая бид нар Майамид очиод Майами нөгөө нэг амгийн том бомбт ажил журамчлалын төв учраас одоо буух буудал модлууд бас асуудалтай байна л да. Тэгж яагаад нэг одоо яг удирдал нь эхлээд Майамич гэхдээ ер нь жилийн турш маш их журамчин ажил журамчин явдаг юм том бомбт учраас хэцүү. Тэгэхээр энэ асуудал шийдэж гин гэдэг бол Монголчууд бидний айгүй ашигтай. Майамигийн буудлууд ороод ирсэн билээ. Одоо 6 сарын 20-оор бүх цахилгаан их боломжтой болоод эхэлчихсэн. Эн Майамигээс ялгар гадна одоо бусад инкрузийн шумаар очиж хөлөг онгоцод хөвөн дээр ирсэн тохиолдолд одоо буудлын асуудалгүй болох нь шүү дээ. Одоо жишээ нэг хэрэг штеп. Улаанбаатараас очиж нисээд Майамид ирчлээ. Маргаадар нь би одоо хөлөг онгоцондоо суух тийм бас тохироо бүрдсэн байж болно шүү дээ. Тэгвэл тэр өдөртөө нөгөө Майамид байгаа. Буудлаа бид нар хоноглоод маргааш нь усвал хөлөг онгоцонд орч. Тэр нэг их хэлтэх юм ажиглагдод байгаа надад. Одоо хэдний асуудалтай хүмүүс бол Монгол хэлээр бас бүх юм мэдээлэл нь явж штэ тий. Инкрузийн үйл ажиллагааны. Тий өчтөр орон ихэд одоо 10:21 цагаас одоо Сүхбаатар гээд манай Монголын орчуулагч одоо Кацбек одоо үсгийг хариуцсан захиралтай айгүй гоё мэдээлэл өглөө бид нарт онлайнаар Тэгээд тэнд чинь нэгээр аялагч гişүүд одоо би хоригдлаа үүсгэж явж байгаад аялна гэсэн хүмүүс хүртэл ороод ирдлаар аюулгүй сайхан мэдээлэл бүр шууд компаниас нь авчиж байгаа байхгүй юу. Тэр энд эргэлзэж тэнэглэжийх юм байхгүй. Монголоор авчиж байгаа. Тийм монголоор авчиж байна. Наа тэр үеийнх л одоо манай Монголд одоо яг тэр одоо бидний одоо энэ компаниг төлөөлөд монгол хүн одоо бүрийн томлогдож бай одоо байхаар тийм бас те хуулийн зөвлөгтэй болох гэж байгаа шүү дээ. Ер нь бол тийм бол бид нар ямар асуудал тулгарч जैन тэр хүнтэйгээ холбогдоод бүх асуудлыг шийдээд ингээд явах боломжтой болно. Тийм одоо хүн болгоно хэлдэг байх гэж бас байхгүй. Тийм. Зөвхөн монгол хэл биш тийм чинь орос хэл одоо англиас гадна шүү дээ. Орос, англи, казах, тийм япон, солонгос энэ чинь нэг 194 байсан чи 96 орнд үйл ажиллагаа явуулаад эхэлсэн шүү дээ. Цаг 2 орны юм яг сүүлийн мэдээгээр ер нь бол маш их дүүрж байгаа биз.
Канада улсаас. Бүх монголчууд аялахгүй шүү дээ. Бүх дэлхийн аялал. Тэгээ аялууд маань аягүй хурдан дуусаад байгаа байхгүй. Тэгээ одоо ингэж ярьжсэн бас хэрвээ одоо урд хэл гайл нэгдэх юм бол өшөө их аялууд ингэ тавигданаа. Тэгээд одоо зэрэг ковидос болоод хүлэг онгоцнууд явах нь багасаад ирэнгүүт үн жоохон өөрчлөгдсөн өссөн тий. Тэгвэл одоо ингэ яг нь ковид гайгүй болоод хүлэг онгоцнууд аялд гараад ирэх юм бол хуучин хэвэндээ орно. Хямдралтай үнэндээ орно. $300 тий. $300 хоёр хүн гэж 2019 онд гарч ирсэн байхгүй. Тэгвэл өнөөдөр тэр нь байхгүй болсон. Яагаад гэвэл эн чинь ковидтэй холбоотой болоод үн жоох өсчихэд байгаа байхгүй юу? Бид нэр одоо аялалтаа $560 аялсан. Одоо $500 хоёр хүн аялсад таашин тий. Тэгэхээр манай үзэг шалнд сонирхож байгаа аялагч аялахыг сонирхож байгаа хүмүүсийн үн хашаа асуудал айгүй чухал. Тий. Яригдана тий. Тэгэхээр бид нэр юу гэж ойлгосон юм буцаад хэвэндээ орох нэ. Нэг шиг жоохон. Тэгээ хоёр дахь дахиад анхааруулхад манай энэ инкрюсийн аялын мэдээл бүх юм ингэ шилэн байдаг. Энэ бол нээлттэй компани тийм ээ. Нээлттэй инкрюс. Танд одоо банк захиарж байгаа юм. Тэгэлгүй. Мэл хайгаа. Тэгээ мэдээл нь ингэ банкын одоо орд ирж байгаа. Энэ их тийм юу одоо зарим бизнес юм хаалттай явдаг юм биш. Тэр нэг онцлогтой. Тэгэхээр өнөөдөр ганцхан инкрюс хурд клуб зөвхөн ягаад багтаач биш. Бүх юм төлөөтэй нээлттэй байдаг учраас. Яг манай клуб дээр хүрчирснээр та нөгөө 5 төвд дарсэн 50,000 маршрут одоо далай тэнгисийн аялал 3 өдрөөс 6 сарын аялыг бүр үн өртөгтэй нь харж болно. Наад дээрээс нь газрын амралт буудлуудыг бас харж болох байхгүй юу? Тийм болохоор би та бүхэн одоо манай офс дээрээд энийг мэдээлэл тий. Одоо танай офисник айгүй гайхамшигтай гоё юмны өгчлөр маш гоё сургалт явуулдаг. Хүн болго энэ шиг ингээд шууд далайн ялгад хөлөг өнгөсөн дээр гараад өвчих юм бодоод байдаг. Энэ чинь маш нарийн нюанс асуух юм биш. Энийг гоё тайлбарлаж өгнө тий. Тэгэхээр цайлбарлаж өгнө. Одоо манай хаяг бол юм байна. Тэгээ одоо нэг нэстэн машины хүн болгон мэддэг нэстэн машин гэхэр мэддэг. Тэрний хажуу талд Premium Palace-ийн 4 давхар 401 тоотод. Тийм манай үзэгч олон сонирхож байгаа юм байна анхаараад. Та бүхэн энийг бүр сонирхоорой. Хүн болгоны зүрх сэтгэл аялал. Тэгээд би нэг пич хуудсан ажилладаг. Тэгээд 19 оноос хойш ажиллаж байхад хүмүүс ингэж одоо аялаад ирчих. Манай Монголоос бас энэ өндөр өртгөрөн зөндөө олон хүмүүс аялаад ирсэн байлээ. Тэгээд надад тэрэн дээр сэтгэл аягүй хүлдэдэг. Тэгээд монголчууд миний та нарт тий боломж олддөг юм бол энэ хөлөг онгоцон дээр аялж үзээрэй. Энэ гайхамшигтэй хүний амьдралын хамгийн том түүх болж үлдэн шүү. Бүр та ялангуяа хүүхдүүдэд агуулж яваарай. Энэ хүүхдүүдэд очиод энийг үзүүлээд харуулчих юм бол хүүхдүүд юмыг харах өнцгөн хөртлөө өөр болдгийн шүү гэдэг ингээд маш гоё сэтгэлд үлдээсэн байдгийг. Тэгээ би энэ дээр нэмэн зөвлөхэд одоо хөлөг далайн аяллаар бол сайтнууд том бизнесмэнүүд л явдаг гэж ойлголт одоо тийм биш. Эгэлж ирэх хүн бол явах маш болцоотой үн ханшийн хувьд гэж ярьж шээ. Тэгэхээр энийг бол бидний монголчууд одоо ба юмыг альва юм ингээм тэмтэр чимхэж үдчихэж одоо ойлгох юм тодорхой шалтгаанаас болоод янз бүрийн юмд одоо дахиад хэлэхэд муугаар ярихд холжигтуулаад одоо хаширцсан тийм ээ. Тэгэхээр битэрийн энэ ярилцлага бол ерөнхийдөө бити санаа зоо энэ бол тийм биш ээ гэдгийг л хэлэх гээд би өнөөдөр өөрийн шиг явцлаад байна л да. Яагаад гэвэл би өөрөө аялсны хувьд ингээд одоо тал бүрийн гоё яриа хөөрөө хийж хүн амьд ингээд нэг хуалцмаар санагдаад байдаг байхгүй юу. Игэлжирийн монголчууд бид нар чинь одоо энэ амьдрал өдр тутмын юм төдийлэн бас бэрлэгээгээд байх нь одоо сонс байгаа учраас бас нэг сайхан тийм аялал өөртөө зохиож өөрөө тэрэндээ явж баясаж гэгэрч ингээд юм үзэж нүд тайлна гэдэг бол амлалчуд бидний хувьд бол аз жаргал. Гайхалтай гоё. Тийм учраас ер нь бол хүмүүс сонирхж байгаа болов уу гэж би итгэж байна дээ өөрт. Сонирхж байгаа. Манай монголч усгүй үед маш их сонирхж байна. Бидний хүрэлж байгаа өнөөгийн энэ стресстэй амьдралд ая тухтай, тухлах чанартай амралт хэзээ хэзээнээс илүү чухал болж байна. Сайн байна уу? Би Incruises компанийг үүсгэн байгуулагч ерөнхий захирал Майкл Хайчсан байна. Манай компанийн талаар мэдээлэл авахын тулд надад 2 минутын хугацаа зарцуулж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Танд 2 асуулт тавихыг зөвшөөрнө. Хэрвээ танд төлбөрийнх нь талыг төлөөд
хэлийн чандад аятухтай тухлаг амрах олон удаагийн боломж олдвол та болон таны гэр бүлд энэхүү боломж үн цэнтэй байж чадах уу? Та тансаг аятухтай тухлаг амралтанд үн төлбөргүй амарч сэтгэл ханамж баяр баяслаа бусадтай хуваалцсанаар их хэмжээний орлого олох боломжийн талаар илүү ихийг мэдэж авахыг хүсэж байна уу? Би удаан хугацаанд ажилласны эцэст EDS, Tony Robbins, Speechworks, Dun & Bradstreet компаниудтай хамтран Increases компанийг байгуулсан. Би өөрийн төлөвшөлттэй үн цэнтэй өндөр ашигтай байх бизнесийг эхлүүлэхээр зорьсон юм. Энэ ч надад өдөр бүр аз жаргал авчрах болсон. Дэлхийн аялал жуулчлалын холбооны хамгийн хурдан өсөнд дэвжиж байгаа компани нэгээр Increases компани аялал аль хэдийнэ тодорч 150 гаруй оронд гишүүлттэй болжээ. Сүүлийн 10 жил далай тэнгисийн аялал асар их эрэлттэй болсон юм. Энэ нь 8 трилион долларын өртөг бүхий тэнгисийн аяллийн салбарын хамгийн хурдан өсөлттэй хэсэг болж нэгэн дамжсан. Тэнгисийн аяллийн давуу тал асар их байдаг. Та үүргэвчээ олон дахин баглаж зөөхгүйгээр нэг л удаа хөлөг онгоц руугаа зөөж өрөөндөө тухлан бүх дэлхийгээр аялж шилдэг тогоочтой дээд зэрэглийн зоогийн газраар өдөр шөнөгүй үнэгүй хүссэн цагтаа тансаг амтд нар үйлчлүүлж мөрөөдөж явсан 6 цэнгэлийн үзүүлбэрүүдэд шууд өөрийн өрөөний тагтнаас хоёрхан алтны зайнаас аяллийн туршид үнэгүй үзэж сонирхох боломжтой юм. Бид үнэт туршлагадаа тулгуурлан аяллийнхаа үнийг хямдруулж чадсан. Энэ нь манай компани гишүүнчлэлийн хөтөлбөрийн ачаар боломжтой болсон бөгөөд гишүүдийн маань хувьд хэдэн мянган долларыг хэмнэх нь хэвийн л үзэгдэл болсон юм. Аяллийн гишүүдийн тоо жилээс жилд өсөн нэмэгдэж байна. Манай аялагчид ихээхэн мөнгө хэмнэж байгаад бусдыг өрн дуудснаар урамшуулах хөтөлбөрт хамрагдах нь үнэхээр сонирхол татах үз зүйл юм. Энэ хүн хамтын ажиллагааны хөтөлбөрийг бид Increases гэж нэрлэдэг. Тийм шүү. Хинч вэ? Манай гишүүнчлэлд хамрагдах боломжтой бөгөөд манай Increases аяллыг бусдад танилцуулснаар танд жил бүр дэлхийгээр үнэгүй аялах алтан боломж нээгдэх болно. Манай аялал нь таны ойр орчмын хүмүүст хичнээн үн цэнтэй аялал болохыг мэдхийн хэрээр та үнийг илүү шандан хийх болно. Манай компанийн гишүүд хамгийн өндөр өгөөжтэй маркетинг төлөвлөгөөгөөр ажиллацгаадаг бөгөөд таны танил хүмүүст тунд аялал дуртай, үнийн зэрэгцээ сардаа 500-аас 1000 долларын орлого олох түвэрч барахгүй өөрийн ажил амьдралыг үндсээр нь өөрчлөхийг хүсэх хэн нэгэн байхгүй гэж үү? Мэдээж байгаа. Байх байхтай бараг 90% нь байгаа. Өндөр цалинтай, бусдыг компанидаа өрн дуудсны төлөө урамшуулал хөрддөг, жил болгон далай тэнгисээр аялдаг, 5 эсвэл 6 түүнээс ч илүү цифрээр тоологдох хэмжээний мөнгөн орлого олдог энэхүү бизнесийг эрхлэх сонирхолтой хамтран зүтгэгчд таныг тойроод хэдэн 100 гаруй байгаа. Тэгэхээр манай олон улсын Increases компанийн гишүүнчлэлд нэгдэн орохыг бид танд санал болгож байна. Манай Increases аялын хөлгийн бүхэгт тантай тун утгагүй уулзах мөчийг бид тэсэн ядан хүлээж байна. Тэгэд нэг л юм дээр их анхаармаар байгаа юм. Аяллаа төлөвлөөд 4-5 сарын өмнө захиалгаа хийх юм бол хямдралтай байдаг юм аа. Тижилийн ч өмнө гэж болно. Цагаан сарын үеэр их аялдаг шүү дээ. Тийм байх байх байна уу? 19 он, 20 онд яг цагаан сарын 1 сард шүү дээ. Цагаан сараар явах гэсэн юм аа, хэдэн хоногийн аялал байна гэдээ надруу маш их хүн уцтдажсэн. Өнөөдөр та хэрвээ цагаан сараар аялах гэд төлөвлөсөн байгаа бол 5 сарын өмнө, 6 сарын өмнө ирээд захиалгаа өгөөрэй. 23 оны аялууд бүгд гарцсан. 22 оноос эхлээд 23 оны бүх маршрут бүгд өөрөө гарцсан. Одоо энэ зууны захиалгууд ерөнхийдөө бүгдлэгдээ. Дуусаад байна. Одоо биш үү? 8 сар аял хэдхэн үлдсэн. Тэгээ 9 сар байна. 10 сар, 11 сар, 12 сар. Магадгүй 8 сараас эхлээд нөгөө 10, 11 сарыг чинь дууссан. Айгуул 2023 оны цагаан сарын үеэр аялах болตก байхгүй юу яах юм? Тийм учраас одооноос ирээд та нар захиалгаа өгөөрэй гэдэг байгаа хөөхгүй би. Сая 130 хүн бол одоо их том бүрэлдэхүүн явсан байж. Бизнес зурулах нь явж байгаа тийм. Яг бол 130. А тэдний зэрэг сайхан газар дээр нь очиод үзэн. Газар дээр нь далаа дээр нь. Тийм, далаа дээр очиод. Нэг гэр үзэд ирсэн хүмүүсийн нэгний хувьд бол ер нь бол надад одоо хөгжим урлаг сонирхдаг хүмүүс бол давхар болгонд нь өөр хөгжим, өөр янзын хөгжим байж байгаа байхгүй юу? Одоо жишээ нэг давхар жаз хөгжим байж ах, нөгөө давхард нь рок хөгжим. Нөгөө дээдлийнхэн давхарт нь болохон сонгодог хөгжим одоо ингэж ян янз дээр тэгэл бүжиг хийж болно гэнт чинь ер нь бол хүмүүс чинь бас нэг тийм бүсгүйчүүд энэ төр бол гоё одоо орооны даашин центрэ бэлдээд очт юм байх. Бүжигэнд одоо тэр харахад ингээд одоо хүн төрөлхтний төлөөлөл болсон ян янзаа өнгөрсөд хүмүүс
гойлынхаа хуцсыг зэхээр очсон. Тэгвэл одоо яаж идэг харагдан лээ. Тэгэхээр бас нэг тиймэрхүү юм аа бэлдээд очиж байвал бас зүгээр юм мэд санагдсан надад. Тэгээд хоёрдугаар одоо сайхан тийм халуун уур амьсгалтай халуун орон руу очиж байвал нөгөө халуун орон тааруулсан хувцсамраа дээр өмсөөд явж явах жишээтэй. За тэгээд бид нар чинь тэр ингээд шөн одоо ингээд унтлаа шүү дээ. Тэгээд унтаад нөгөө өлөг онгоц ингээд чимээгүй явж идэв юм байлаа. Тэгээд өглөө сэрэхэд бид өнөөдөр ингээд Багамын арал дээр ирж байна. Одоо Багамын арлуудын хөвөл дээр ирж байна. Та нар ингээд сайхан тийм одоо цагаагаар тийм байдлаар байна. Тийм юм а бэлдээд эсвэл одоо шүхрээ бэлддэг ч юм уу эсвэл одоо том сэрсэн малгай тэр өмсөд ингээд өнөөдрийн Багамын арлуудыг сонирхох юм аялал зохион байгуулагдана. Та нар хөлөг онгоцноос буугаад ара 4-өөс 6-гийн хооронд одоо цаг зарлж байгаа. Ингээд уцаад хөлөг онгоцон дээр суун шүү гэж. Тэгээ одоо буугаад очиход энэ боксонд нэг хаал мал шийж өгч шүү дээ. Өсөхгүй гэж. Тэгээ би сая нэг юм ойлгосон гамлын бид нар юу гэсэн гэхээр тэр альва тэр шүн хөвж байгаа өглөө нь иргэд ирнэ очисон улс орон хам гайхамшигтай аялал жуулчлалын одоо мундаг туршлагатай болсон улс орон чинь бүх гоё юм аа хөвөндө гаргаад бит юм байна. Тэгэхээр тэнд бол заавал тэр улс орны гүн рүү орж одоо шаардлага байхгүй. Тэнд бүх одоо гоё юм тий. Соёлын бүтээгдэхүүн, уламжлалыг харуулсан гоё. Тэгэл шопинг, мопинг одоо бүчнэн бүх юм байна. Тэгэхээр тэнд нэг юм хөрхөн юу өгчдөг бидэнд одоо юм медалжин шиг юм өгчдөг. Тэнд бүх мэдээлэл байж байгаа. Тэгээд яг хоо тэнд нөгөө наймаагаа хийгээл дараа нь тэрнээс нь тооцоод авчих жишээтэй. За тэгээд тэнд дотор нь ингээд багцуд байна аа. Одоо жишээлбэл тэр хөлөг онгоцон дээр чинь хоол бол 24 цаг үнгүү. Хоондоо над шиг сахар өвчтэй юм бол тэнд өөрөө тааруулсан сонголт нь маш өргөн одоо дуртай юм авч идэж болж байна. Шүн босоод одоо тэр чинь бас цагийн ялгаа арилчдаг далайн ингээд басоод нэг юм хэмээр санагдвал гүйжшөд буфе маягийн одоо бүх юм байж байгаа. Тий, яг оо градстай арх марх нь бол мэдээж баарн дээр байж байгаа жишээтэй. Тэрнийг бол урчлаад тийм багцуд байдаг одоо би тийм градстай юу тэдэн долларын хэмжээнд яана гэд эндээс цахиалга өгтөө одоо багцлаад авах нь тийм одоо жишээлбэл increase хорд клуб дээр очиод тэр багц магцын бүгдийг заагаад өгнө тийм ээ. Тэгэхээр тэр нь бол яг хоо жоох ингээд халмар шинчтэй бол тэрнийг медалинасаа үзүүлээ. Би нэг shot whisky уу so нэг shot that's pee уу тэр нь бол яг үнэтэй байж байна. Аа тэгээд казино байж 24 цаг та казиноор орж үү? Би яг нэг тоглоомч биш болохгүй сонирхож орсон л доо. Тэгээ би экзамен юм болсон шүү дээ. Нэг 100 долларыг зүгээр автоматаар оруулж ирсэн чинь 300 доллар хажих шишээтэй. Баяр хүрээ болж байна шүү дээ. Тэгээ баяр болж байна чи. Тоглоддог үнд чинь дэрсэн айгүй гоё санагцсан доо. За үе тэгээ нэг казинод болохгүй нэг ундаа мундаа бүх юм ингээд өнгөө байж байгаа шишээтэй. Тэгээ яг бид нэр эхлээд сонгохдоо хөлөг онгоцоо бомбто хөлөг онгоцоо тийм ээ орчингоо ямар газар очих вэ гэдэг одоо гавал зүйтэр бол нэг тийм аяллаа нэвтрүүлэг би ч нэг оглыгээд аваад нэг зоч хөтлөгч гээд явдаг. Тэгээд Карибын одоо далайн дэрэмчт гэдэг кино их нөлөөлж шүү дээ. Тэгээд энэ шиг их гоё одоо тэр хүнд 150 км зам куб байж ах шишээтэй. Куб руу орё гэвэл одоо тийм маршрутууд бас байна. Би тэр сая тэрэн дээр жоохон алдчихсан байлаа. Гэх мэтчлэн ингээд сонголтоо хийхдээ карта хараад одоо тэр инкрузийн санал болгож байгаа 5000 маршрутыг их анхааралтай үзэх хэрэгтэй. Сонголтоо. Манайхан одоо ойр бомб нисээд эхний ээлжинд тэгээ зүүн газар аялал болж байна. Тийм ээ Сингапур, Малайз, Филиппин шиг юм уу. Нөгөө нэг далайд хөвж байгаа бол хаана усын тэргээр л явж идэг юм л аялал шүү дээ. Тэгэхээр энэ аяллаа бас нэг онцлог нь юу гэхээр газар боогоор тэр улс орнтой танилцсан шин тийм ээ. Сая одоо би ингээд өөр нэг явсан улс орныхоо тоогоор ингээд үзсэн чинь 30-аар улс орн болсон байна. Одоо би их тоо.
Тэгэхдээ би тэнцэн сая нэг мөр одоо дөрвөн орноор аялчиж байгаа байхгүй бас. Тэр төрөн би хэлдэг шүү дээ. Одоо иргэд дэр нь бүх юм байна гэд. Тийм учраас ерөнхийдөө ашигтай ийм хэрэгтэй юмуд их байна тэнд. Тий. Тэгээд нөгөө нэг дан ийм далаа дээр хөвөөд байх юм гэсэн бас биш байгаа. Тэрний гой санагцсан надад. Тэгээд би одоо дараагийн хэлсэнд миний мөрөөдөл бол Латин Америк руу явж үзсэн шин бас л далаагаар л явж байгаа юм чинь. Тэгээд бомто сонгох гэдэг асуудал байгаа л да. За нэг энэ бол нөгөө нэг далаа дээрх гайхамшигтэн хэсгэс би яриад байл да. Тэр хоёлаа одоо ингэж аяллаар явах одоо бүх юм сонгочоод цам хүнд бас ашигтай байна. Тэр ашигын тухай хоёлаа яриа. Одоо нэг сүлжээгээр хараалгаад байгаа сүлжээгээр хашигтан яриад л тэрний өнөөдөр онцлогийг бас ярьмаар байна. Өөрөөр хэлбэл би тэр сүлжээг ихч рүү ороод би өөрөө нөгөө нэг бонус гэдэг юм аяллаар авчихлаа шүү дээ. Тэрнийг манайхан бас сайн төдийлөө ойлгохгүй байхгүй. Тэгэхээр өөр тэрнийг нэг юм их энгийн үгээр тайлбарламаар байна. Одоо жишээлбэл долгион бие инкрюз сорт клубд очиод ингээд ийм аялал сонгоод энэс гадна надад өнөөдөр би одоо салай авч байна тий. Энэ тухай өөр та доотрын салайтай болсон байна шүү дээ. Тийм шүү дээ. Монтгойн за байх үү? Хин одоо дургуцхгүй дургуцх юм тийм юм. Тий. Тэгэхээр ер нь ийм байгаамаа. Манайх маань шүлжээг яг үгүй сайн юм цадаа хаа мунтхуу янз янзын байдлаар орж исэн одоо шилжээний компани зөндөө байгаа. Гэтэ тэр болгон муу бишээ. Ер нь бол хамгийн мундаг бараа бүтээгдэхүүнтэй компаниуд шилжээний маркетинг ашиглаж бараагаа борлуулдаг. Тэгэхээр өгөөс гэж бас болохгүй. Энэ байх ёстой юм байгаа уулна. Байх ёстой. Ерөөсөө үйлдвэр тий. Зүг. Тий зүг. Зүг талын харах ёстой. Тий яг үнэ. Тэгэл үйлдвэр хэрэглэгч хоёрыг холбож өгснөхийн төлөө л яах нь тэр бид нар гүүр нь болж ажиллаад байна шүү дээ. Таны хувьд, миний хувьд тий. Тэгэлэр энэ нь яасан гэхэлэр зэрэг ерөөсөө 21 дүгээр зууны хамгийн шилдэг шилдэг зар сурчлагын амьд үг. Хүнээс хүнд хүрдэг. Ингэснээрээ нөгөө зар сурчлагын өгөөд байгаа мөнгийг бидний оюуны хөдөлмөрийг үнэлэл компани бидэнд цалиу олгоод байгаа юм. Тий. Үндсэндээ. Тэр энэ байх ёстой байхгүй. Манай үзэгч болонд сонирхох болоход ер нь бол одоо 25 мянган долларын цалин болон авдаг юм би харж л байлаа сая. Одоо тэр талаар хоёлаа ярий. Хүмүүс бол сонирхно. Жишээлбэл би одоо ингээд өөрийнхөө багт 5 хүн эсвэлхээр яг энэнээс яриа байна. За тийм. Тэгэхээр та эхлийн үед одоо манай компани түш гişин болчихж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт 5 найзыгаа урьсан. 5 найзыгаа яах гэж урьсан гэхээр аялуулах гэж л урьсан байхгүй юу? Гэсэн чинь танд компани та манай компанид аялагчийн тоог нэмэгдүүлж өгсөн учраас танд 350 доллар өгье гэж байна. Энийг нэгсэндээ энэ та оюуны хөтөлбөр хийгээд байна шүү дээ. Энийг нь таны долларын дансанд хийгээд өгөхлөөр та амжилт авах удаа зарцуулаад голомтын банк халуцсан байгаа хаа тий. Тэрүүгээр авчна. Тэгсэн дээрэс нь яасан гэхээр за та нөгөө хоримтлыг үүсгэж чадаад аялах гэдэг шүү дээ бид нар. Тэрнээс нь чөлөөлөөд сар болгоны хоримтлыг компани тавиа яваад идэгий. 200 гэдэг. Крус компани маань өгөөд байгаа байхгүй манай. Крус компани маань өгөөд байгаа юм. Тэгснээрээ та яах нь нэгдүгээр компанид аялагчийн тоог нэмэгдүүлж өгөөд 350 доллар авчлаа. Дээрэс нь сар болгоныхоо хоригдлаас чөлөөлөгдөөд компаниар тавиулж хагаад тэр мөнгөөрөө аялж байгаа. Энийг нь би юу гэж хэлээд байна? Би 5 хүнийг эсвэлсэн тохиол би аялах эрхээ авчиж байгаа. Эхнэртэй гэр бүлтэйгээ та жилдээ тэр мөнгөний тавиад өгөнгүүд 2-3 удаа ч аялж болно. Энийг манай үйлчлэгч гой тайлбар хийх. Тэр бид нар ерөөсөө аялагчийн тоог л нэмэгдүүлж ер нь бол энэ бизнесийг ингээд хийгээд байгаа. Биэс нь ийм би ингэж байгаа. Би зүгээр аялах гэж очисон мөртлөө санаандгүй маш том бизнест орсон байхгүй юу? Санаандгүй орчихлоо сая. Тий. Я одоо миний гэр бүлийн орлого бол ингээд хөрхөн нэмэгдчихэж байгаа. Чи нэмэлт орлоготой болсон шүү дээ. Тэгэхээр бид нар энэ Тэгэхээр би уучлаарай аялаад гоё юм уу? Үзсэн цалинтай болчих шүү дээ. Оо яг үнэ. Тий. Аа нөгөө хөлбөр бас би. Заавал одоо тэр авахгүйгээр заавал ялгааг ярьж байгаа. Аялагч өрөхгүйгээр та сар болгон хуримтлаа үүсгэж яваад аялна гэдэг маань та гэр бүлийн ханы хүнийг дагуулаад бас жилдээ 2-3 удаа өөрөө гэхдээ сар болгон хуримтлаа үүсгэн өөрийнхөө аялалд хөрөнгө оруулж хийгээд байгаа юм. Энэ компанид ерөөсөө ямар ч хөрөнгө оруулалт хийгээгүй. Та манад ингээд түншил ороход ямар ч урамж аваагүй танаас. Ямар ч урамж аваагүй тийм ээ. Тэгээд таныг аялуулцсан. Тий. Гоё аялалынхаа түүхийг бас ярьж. Ялгааг бас ярмаар байна. Тодорхой. Одоо тэр 5 хүний
Илсүүлэх нэг хэмжээ байгаа. Тэр өмнөний нэрэлт одоо ил байгаа юм чинь тэр чинь. А нөгөө ч нөгөө нэг партнер одоо нэг чинь хоёр янз байгаа шүү дээ. Тэрнийг нэг тайлбар. Аялагч гişүүн гэдэг маань одоо 200 долларын гэрээ байгуулна. 200 доллар нь энэ компанид ямар ч хураамжулж очихгүй. Таны алтан карт, цэнгэр карт хоёронд 200 доллар ч 300 доллар болоод байрчиж байгаа байхгүй юу? Та тэр мөнгийг та өөрөө захиран зарцуулна, өөр хэн ч захиран зарцуулахгүй. Нууцлалтаа очоос хэн ч орохгүй. А нөгөө түнш гişүүн гэдэг маань 395 долллараар түнш гişүүн болж байгаа юм. Аялагч гişүүн, түнш гişүүн гэдэг чинь хоёр өөр юм байна даа. А аялагч одоо түнш гişүүн гэдэг маань үндсэндээ би яах нь вэ? Аялагч нар өрих ажлыг хийх гээд одоо нөгөө 195 долллараар нь энэ бизнесийг хийх эрх авж байгаа юм. Нэг л удаа хийн шүү дээ. Тий, нэг л удаа. Тэгэхээр би санаандгүй байжгаад нэг ууш манайх ингээд тэр үнийг сонсоод цочдөг тал би. Гэхдээ тэр чинь нөгөө ерөнхийдөө өөртөө л хийж байгаа. Өөртөө хөрөнгө оруулалт хийж байгаа юм. Тэгтэл би сая 300, сая 230 60,000 төгрөгөөр л маш том бизнесийг эхлүүлсэн байхгүй юу? Би Монголд зүгээр сая зам 2 сая төгрөг барьчихад би одоо нэг бизнес хийдэг гэвэл надад яг тохирсон 2 сая төгрөгөнд бизнес олдох уу гэх юм хааж байхгүй шүү дээ. Тэгэхээр би монголчуудтай ингэж хэлмээр байгаа. Та аялнаа. Энэ компани урд нь байсан уу байсан. Ер нь далайд гинсийн гарцтай орнууд те бүр Титаникийн эрэг үе бүр 600 жилийн түүхтэй. Тийм ээ. Далай тэнгисийн аялал гэж байсан уу байсан өнөөдөр байна уу байна уу тийм нэг зөөрлөггүй тийм ээ тэр чинь ямар ч аваар ослоггүй 7 жилийн хугацаанд 195-6 орноос 240 мянган хүнийг аялуулсан байна. Одоо 225 он гэхэд 32 сая хүн аялна гэдээ бүр тооцоо гаргасан байж. Нууц шүрд өөрөө одоо ямар цол гэж ярьдаг шээ. А тийм. Би одоо нэг жил гарын хугацаанд ажиллахад үндэсний цахирал гэдэг цолтой болсон. Сартаа нэг за баярлаа. 10,000 долларын цалин орлоготой. Гэтэ би ингээд ажил хийгээд эхлэн ажил хийгээд явж хад нэг сая гаруй төгрөгийн цалинтай вэсий. Тэгсэн би энэ компани санаандгүй энэ бизнесийг эхлээд өөрийнхөө үнцнийг мэдэрсэн. Би ч бас хөдөлмөрлөж чадах юм бол миний хөдөлмөрийг маш өндөрөөр үнэлэх юм байна. Гэтэ би хаана эс гэлэр Монголд гэртээ байжгаа сарда 10,000 доллар гэдэг чинь 30 сая төгрөг. Ингээд би бодоод үзвэл нэг цагийн үнэлгээ 65,000 төгрөг байж байгаа байхгүй юу. Тэгвэл энийг өнөөдөр та хинч бэ яг энэ үнэлгээг авч чадна. Энд үнэлгээгээр цалинжиж чадна. Аргыг би тань заагаад өгье. Та хүрээ дээр надад тийм. Тий. Сонс. Энэ шиг бас нэг юм хугацаа хэрэгтэй. Энэ бүхнийг ойлгох тий. Тэгэхээр уучлаарай бид нэг гайхуу юу яриад байгаа юм биш. Тий. Миний амжилтанд хүрэх болно шүү гэдгийг л одоо та бүхэн тайлбарлаж байгаа шүү. Тий. Тэгэхээр яг өнөөдөр одоо зөвлөхөд өвөл аялыг гэсэн Монгол улс орн маань өвөл одоо их хүүтэн байдаг. Хүүтэн болдог. Тэгээ манайхан ч ингээл одоо Хайнань, Тайланд гэдэг юм ингээл явдаг шүү дээ. Тэгэхээр энийг өнөөдөр ингээд төлөвлөөд энэ чинь бас нэг юм аяллийн соёл доо шилгэрүүл өнөөдөр ингээд тэр сар тэр 6 сарын дараа манай гэрүүл ингээд бөөнөрөө цуглаад одоо ийм гоё хамтарч гоё аялалд явж болох нэ гэдгийг өнөөдрөөс төлөвлөөд хийж болно. Хоёрдугаар монголчууд олон хүмүүс гадаадд амьдарч байгаа нь үр хөөгтүүд одоо аав ээж нар энэ гэр бүл цуглах энэ тэнд тарцуулсад бол жишээлбэл австрал хэдүүлээ тэдэн сард уулз яах юм бүгд болчихсон. Тэр хөлөг онгоц нэг ургийн баяр хий гэдэг чинь тэр вэ нэ. Дээрээс нь бал сараа тэмдэглэл төрсэн өдрөө тэмдэглэл анг хамт олны уулзалт хий. Ерөөсөө л түүхийн хуудас нэгээр нэмэгдээд байгаа хөөх амьдралын түүхийн хуудас аялал та уулзаа яваад айгүй гоё аялал амьдралын түүхийн хуудсыг нэмэгдүүлээд ороод ирчихэж байгаа хөөх. Үгүй яг би одоо ингээд гэр ихэнтэй ярахад бол бүгдөө ингээд шагшраад гайхаад бидний дараачиудаа бол гэр бүлээрээ аялъя гэсэн юм гоё одоо мөрөөдөл бий болж шүү дээ. Тэгээд миний хувьд бол мөрөөдөл бийлдэг юм байна гэдгийг өөрөө одоо сонхон дээр мэдрээд их сайхан байгаа л да. Тэгэхээр энийг би бас нөгөө нэг монголчуудтайгаа хуваалцъя гэж. Одоо монголчууд манаас юм үзээсээ гоё юм болж байна шүү дээ. Энэ үлийн үүдэнд одоо явж олно гэх юм. Эсвэл яг өнөөдөр өөрөө мөнгө төлөөд бас явж байгаа. Тий, тэснэрийн хин. Тэгээд саяны битэри яриад байгаа тэр нэг бизнесийн хувьд бол энэ бүх юм шилэн явдаг тий. Би одоо ингээд өдөр болго мэдээлэл авч байна. Хараад байгаа. Таны одоо багт тичнээ хүн байна. Тийм. Йоо хоёр ингээд танд тичнээ төврэг одоо дараагийн сард оногдох нэ гэж гэдэг юм уу тий. Ингээд нэг ясны
тийм уриалсан хэлбэрээр битэрийн яриа явж байгаа. Ягаад бол аяд ирснээс хойш олон хүн сонирхож байна нэг. Яваас деталийн сайн мэдхгүй болохоор аргагүй л тэр хүн гэдэг чинь их л гоё ингээл за ингээл аа ер нь аялах юм ба шүү гэж А энэ аялахын төлөө яах вэ гэдгийг л одоо Incruises Hort Club гэхэл наацх нь хийгээд өгч одоо зөвлөгөө өгөөд та хүмүүс болж ажиллаад байгаа юм ажиллаа шүү тийм ингэж ийм ашигтай байдны юм а гэдгийг хэрвээ тайлбарыг одоо тийм их бүх юугаар нь сонирхыг сонсъё гэвэл манай одоо Incruises Hort Club хамт хэрэгтэй байна тийм одоо утасны номер чинь хэд байна өөрөх усны номерыг өгчч болно шүү одоо тийм энэ доогор гарах уу тийм их амар ус ичих гэдэг тийм манайх одоо дахин хаяга хэлээ тийм нэстэг машины хажууд премиум палаасын 4 давхарт 401 тоотод мөнх баясгалан тийм миний утасны дугаар манай багийнхан байгаа шүү дээ тийм бүгд байгаа 99 38 07 37 88 75 90 95 гэд энэ утасаар холбогдоод ирээд одоо та энэ аяллийн талаар мэдээлэл аваарэ амьдралтаа бас одоо аяллийн маш том түүхийн хуудсыг нэмэгдүүлээрэ гэж бас та бүхэн хэлмээр байна. Амар нөгөө нэг үндэсний захирлууд энэ төрний нэг чуулга маягийн болно гэж хэлсэн сая хойшлогдчихв. Хойшлогдсон. Лас Вегас болно гэж байна. Хаан бол Европ болно. Тий, Европын олноос. Гэтэ одоо 9 сарын 10 сарын цай чинь 4 сарын нэгнээс ахиад зарлагдсан. Доминиканы арга хэмжээ зарлагдсан байгаа. Тэгээ 4 сарын нэгнээс 10 сарын 9 сарын 30 хүртэл зарлагдаад 10 сарын 16-нд үрд үн гарна. Тэрэнд бас манай Монголоос нэлээд олон хүмүүс орцсон явж байгаа. Тэгээ би бас тий хангаад яваад байгаа. Тэгээ тэр болцлыг та өнөөдөр хөл тавьж ороод болцлыг хангаж болно шүү. Бүх аргыг би тань зааж өгнө. Тэгээд бас тэр дэлхийн тайзан дээр тийм ээ ээж аваахаа нэрийг дурсгаад өөрийнхөө нэрийг мандуулаад нөгөө эх орныхаа төгийг мандуулаад ингээд гоё тий байвал одоо нэг их гоё огшмоор байгаа зү. Тий энэ Майкл Хатчсон гэдэг бол Билл Клинтоны эксэрэг хэлчихээ их ойрхон найз нь гэж байгаа. Аа за. Найзаас хол би судалсан юм их мундаг хуульч. Одоо тэгээд эдгээр бол тийм айхтар олон жилийн турш бодож сэгнэж юм бизнес гаргаж ирсэн байлаа. Аа энэ бизнес нь ямар ашигтай гэхэлээ маш олон хүнийг долоогоор аялуулж байна. Маш олон хүнд юм үзүүлж байна. Тэр хэрэгээр нь тэр олон хүмүүс бас ашиг өгч юм. Өөртөө ашиг олж юм. Энэ бол ойлгомжтой. Өнөөдөр бизнес хийж байгаа бол ч тийм биз. Тэр бол агуу том бизнес байхгүй юу? Ахトゥ хоёр бүр ингээд 15-6 жил судалсан гэж байгаа шүү дээ. Яагаад энэ хөлөг онгоц төр энгийн масыг хамруулж дундаж амьдралтай хүмүүсээ илүүж болдгүй юм бэ? Тэ? Ингээд судалж хаад клубийн системээр үйл ажиллагаа явуулсан. Монголд байтугай дэлхийд ч өрсөлдөгч компани байхгүй. Цагийн ганц клубийн системээр үйл ажиллагаа явуулдаг гişинчлээ. Гой. Тэр л гоё одоо энгийн. Одоо тэгээд дахин хэлэхэд энэ бол шилий явдаг. Нээлттэй явдаг. Бүх юм тэрний. Хүн болгоны имейл аяар захиа очив. Одоо тэгэж хавтаа сэжиглээд байгаа хүмүүс санаар зүгээр л ороод үз. Incruises гэж ямар юм бэ? Тэгээд хэл усны саад тортох нь байхгүй байна. Монголоорч мэдээлэл авч болж байна те. Тий, одоо би чи 19 онд ороод ажиллаж байхад би бууцсан орос хэл монгол хэл дээр байгаагүй шүү дээ. 20 оны 3 сард Монгол хэл дээр гарч ирсэн байхгүй. Одоо бүх юм монголоор учраас бид нар чөлөөтэй хүмүүс мэдээлэл өгж гээд хүмүүс өөрсдөө аялагч гişүүн болж оронгуудаа бүх мэдээлэл уншиж чинь. Аа эн чинь ийм одоо компани байна. Түншийн гэрээ байна, аялагч нарын гэрээ байна, тий? Бүх юм нь шилэн. Одоо энэ Incruises гээд миний нутсан дээр ороод л ирж байна мэдээлэл. Мэдээлэл тань.
заримдаа бүр хэтэрхий одоо наргаан болгож ярих зовгүй хүнд бол ингээл байсагаар ороод байна. Энэ бол айгүй гоё тийм арга ухаантай нэг тийм нэлттэй ийм гоё бизнес юм байна. Бизнесээс гадна одоо ач холбогдол нь одоо битэр сая энэ богино хугацаанд бас тайлбарлаж танилцуулах гэж үзлээ тийм ээ. Тэгэхээр магадгүй өнөөдөр битэри яраанаас гадна одоо тэр 130 хүн Дубайс ирээд тэд нар ямар хурцгаар явсан байна? Одоо 7 хоног. 7 хоног. 7 хоног бол миний хувьд бол хангалттай юм байна. 7 хоног хамгийн оптималны хугацаа юм байна. Би өөр юу сонирхсан чинь одоо том бизнесмэнүүд бол ер нь тэндээ ажиллаа явуулдаг. Асуусан сурцсан байх юм байна. Тэгээд тэр чинь нөгөө нэг ажиллах нөхцөлүүд нь бүх юмнууд нөгөө кабинууд маягаар бүх юмнууд нь байна. Тэгээд яг хоо нөгөө далаараа орсон палуб дээр юу бас англитэй тэр каюут гэж ярьдаг шүү дээ. Номерууд нь өрөөнүүд нь. Тэгээд нэг өрөөнүүд нь одоо гамлж битэрэн бус өрөө бол нэг тийм хөрхөн заа нэг 4-5 одтой буудлын өрөө шиг дутх юм байхгүй. Тэгээд дотор одоо халуун өрөөдөө бас одоо дүүгш мөн бүх юм нь. А зүгээр гарын гутал бассейнуд байж байдаг. Тэгээ бассейныхаа гоё хот сонортой явах хэрэгтэй юм байлээ. Бассейн төрөл бүрээр тэнд байна. Халуун одоо бассейн ч байна, бүх юмс. За тэгэл нөгөө энэ тал дэх нь үндсэд нэг бассейн байж нөгөө талд нь байж ах жишээтэй. Тэгээ тэн чин нөгөө нэг жүүснүүд бүр ингээд төрөл бүрээр ам цангаал гэж нэг ингээд ерөөсөө найзууд байж юм чи тэгээ. Их гоё байга. Ер нь бол тэр байтга ата цагтай пост төртөл явж энэ бас сахилгуут нь шууд торгуул өгөөд тэр хатдаг юм уу таа энэ явж штэ ийм фитнес одоо спа надаа тэгэл шопинг одоо бүх нэг татваргүй бараанууд байж энэ манай хатгтай нар одоо явбал тэнд бол сонголт маш өргөн юм байна лээ дэлгүр оршоо ингээд янз янзаараа давхар давхараар байж ах штэ тэр байтхаа бүр уран зургийн одоо дуудлага бодлоо явж боо уран зургийн галерейтэй тэнцэн. За тэгээд одоо нэг салса бүжгмжгийн дуулан ч баг шиг манай бүжгүүд тэрэнд чинь суралцсангууд нөгөө сертификат олгоно гэж байгаа шүү дээ. За нэг тиймэрхүү ямиг өнөөдөр хоёулаа жоохон тодчхан одоо танилцууллаа, найлбарлалаа. Тэгээд ингэ химэн дараа одоо би аялд ирээд хоёлаа хамт ирнэ аялд явна толгойхоо. Тэгээ ирээд аялсан тухайга бүр гоё яриа те. Өнөөдөр би бас таний бац аялын гоё түүхийг бас сонсоод хэлэхгүй байлаа. За ингээд цаг хугацаа их хурдан өнгөрдөг битэрийн яриа одоо өндөрлөх тийш шигээ хандж байна. Тэгээ би төгсгөлд нөгөө нэг Монголчи битэрийн аялсан одоо жижиг сторкийг бас сонирхолчий гэж бодлоо. За тэгээд аялын чинь үйл ажиллагаа улам өргөндөө тэр болтугай гэж өрөөй. Хамт ажиллагааг үргэлжлүүлээ. Баярлалаа. Айсан үний хувьд бол олон монголчуудыг уруу татмаар байна гэх юм. Олон монголчуудыг одоо тэр хөлөг онгоцон дээр авчиж аялуулж ад жаргал баяр баясгал мэдрүүлмээр байгаа байхгүй юу тий. Тий. За ингээд ярилцлууд оролцож одоо сонин юм нэрсэн үгэлсгэлээ хатгатаад баярлалаа. За баярлалаа бас танд бас баярлалаа ийм гоё одоо тий нэгтгэлт намайг өрч харилцсан гоё ярилцж бас арт түмэнд энэ талаар жаахан ч гэсэн тийм мэдээлэл өгсөн байхаа гэх. Баярлалаа. Танаа бас нэвтрүүлгийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Бидний хүрэлж байгаа өнөөгийн энэ стресст амдрилд айтухтай, тухлах чанартай амралт хэзээ хэзээнээс илүү чухал болж байна. Сайн байна уу? Би In Crisis компанийг үүсгэн байгуулагч ерөнхий захирал Майкл Хайчсон байна. Манай компанийн талаар мэдээлэл авахын тулд надад 2 минутын хугацаа зарцуулж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Танд 2 асуулт тавихыг зөвшөөрнө үү? Хэрвээ танд төлбөрийнх нь талыг төлөөд Хэлийн чандад айтухтай, тухлаг амрах олон удаагийн боломж олдвол та болон таны гэр бүлд энэхүү боломж үн цэнтэй байж чадах уу? Та тансаг айтухтай тухлаг амралтанд үн төлбөргүй амарч, сэтгэл ханамж, баяр баясгалан бусадтай хуваалцсанаар их хэмжээний орлого олох боломжийн талаар илүү ихийг мэдэж авахыг хүсэж байна уу? Би удаан хугацаанд ажилласны эцэст EDS, Tony Robbins, Speechworks, Dun & Bradstreet компаниудтай хамтран In Crisis компанийг байгуулсан. Би өөрийн төлөвшөлттэй үн цэнтэй өндөр ашигтай байх бизнесийг эхлүүлэхээр зорьсон юм. Энэ нь ч надад өдөр бүр аз жаргал авчрах болсон. Дэлхийн аялал жуулчлалын холбооны хамгийн хурдан өсөнд дэвжиж байгаа компани нэгээр In Crisis компани аялал агентийнэ тодорч
150 гаруй оронд гişүүлттэй болжээ. Сүүлийн 10 жилд далай тэнгисийн аялал асар их эрэлттэй болсон юм. Энэ нь 8 триллион долларын өртөг бүхий тэнгисийн аяллийн салбарын хамгийн хурдан өсөлттэй хэсэг болж нэгэнт амжилтсан. Тэнгисийн аяллийн давуу тал асар их байдаг. Та үүргэвчээ олон дахин баглаж зөөхгүйгээр нэг л удаа хөлөг онгоц руугаа зөөж өрөөндөө тухлан бүх дэлхийгээр аялж шилдэг тоогоочтой дээд зэрэглийн зоогийн газраар өдөр шөнөгүй үнэгүй хүссэн цагтаа тансаг амтд нар үйлчлүүлж мөрөөдөж явсан 6 цэнгэлийн үзүүлбэрүүдэд шууд өөрийн өрөөний тагтнаас хоёрхан алтмын зайнаас аяллийн туршид үнэгүй үзэд сонирхох боломжтой юм. Бид үнэт туршлагадаа тулгуурлан аяллийнхаа үнийг хямдруулж чадсан. Энэ нь манай компани гişүүнчлэлийн хөтөлбөрийн ачаар боломжтой болсон бөгөөд гişүүдийн маань хувьд хэдэн мянган долларыг хэмнэх нь хэвийн л үзэгдэл болсон юм. Аялын гişүүдийн тоо жилээс жилд өсөн нэмэгдэж байна. Манай аялагчид ихээхэн мөнгийг хэмнэж байгаад бусдыг өрн дуудснаар урамшуулах хөтөлбөрт хамрагдах нь үнэхээр сонирхол татгуйч зүйл юм. Энэхүү хамтын ажиллагааны хөтөлбөрийг бид In Cruises гэж нэрлэдэг. Тийм шүү. Хэн ч вэ? Манай гişүүнчлэлд хамрагдах боломжтой бөгөөд манай In Cruises аяллыг бусдад танилцуулснаар танд жил бүр дэлхийгээр үнэгүй аялах алтан боломж нээгдэх болно. Манай аялал нь таны ойр орчмын хүмүүст хичнээн үнэ цэнтэй аялуулахыг мэдхийн хэрээр та үнийг илүү шандан хийх болно. Манай компанийн гişүүд хамгийн өндөр өгөөжтэй маркетинг төлөвлөгөөгөөр ажиллацгаадаг бөгөөд таны танил хүмүүст тунд аялал дуртай үнэ зэрэгцээ сардаа 500-аас 1000 долларын орлого олох түвэрч барахгүй өөрийн ажил амьдралыг үнцээр нөрчлөхийг хүсэх хэн нэгэн байхгүй гэж үү? Мэдээж байгаа. Байх байхтай бараг 90% нь байгаа. Өндөр цалинтай. Бусдыг компанидаа өрн дуудсны төлөө урамшуулал хөрддөг. Жил болгон далай тэнгисээр аялдаг. 5 эсвэл 6 түүнээс ч илүү цифрээр тоологдох хэмжээний мөнгөн орлого олдог энэхүү бизнесийг эрхлэх сонирхолтой хамтран зүтгэгчд таныг тороод хэдэн 100 гараан байгаа. Тэгэхээр манай олон улсын In Cruises компанийн гişүүнчлэлд нэгдэн орохыг бид танд санал болгож байна. Манай In Cruises аялын хөлгийн бүхэгт тантай тун удахгүй уулзах мөчийг бид тэсэн ядан хүлээж байна. За бид уламжлал ёсоор соёл кафе нэвтрүүлгийнхаа төвсгөлд хөгжмийн номер тавьдаг уламжлалтай. Тэгэхээр өнөөдөр би одоо Ubinite гэж хамтлагийн ахлагч дуучин байсан гитарчин даваа маань одоо саяхан өнгөрөөд биднийг орхиод явсан. Даваа маань бол ерөнхийдөө тийм байгалаас заяасан мундаг авиастай юм залуу байлаа. Битэр олон жил найзлж нөхөрж хамтарсан уран бүтээлэн төр хийжсэний хувьд бол би маш их харамссан дүүгээ алдсан да. Тэгээд би өнөөдөр даваагийнхан одоо дурсгалыг хүндэтгэж та бүхэндээ түүний дуулсан нэгэн дуугаар энэ нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодлоо. Дараа уулзлаа. Баяртай. Хартмин чи
бас чи мэд хүүхэн.